Тэ энэ заалт гişүүдээ энэ хуулийн гол одоо амин сүнс нь байгаамаа. Ер нь бол им гэдэг маань үндэсний аюулгүй байдлаа холбоотой стратегийн бүтээгдэхүүн. Стратегийн бүтээгдэхүүн учраас төрийн оролцоо, хяналт, зохицуулалт. За нөгөө талдаа төрийн дэмжлэгч байх хэрэгтэй. Нийн үгүй хэлэхэд бид нар 30 жил энэ стратегийн бүтээгдэхүүнийг зөвхөн хувийн хөвшил дээрээ даатгаад төрийн оролцоо, хяналт, зохицуулалт, төрийн дэмжлэг байхгүй явж ирсэн. Энэ бол бодлогын том алдаа л гэж би бодоод байгаа юм. Ийм өөр стратегийн бүтээгдэхүүн учраас төрийн тодорхой хэмжээний оролцоо, зохицуулалт, хяналт байх хэрэгтэй. Өнгөрсөн жил гişүүд минь ээ. Бид нар энэ загасны ой санамжтай байж болохгүй. Өнгөрсөн жил бид нар төрийн болон орон нутгийн өмчөөр бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэгээ худалдаав хуулийн чимүрэн бүрдэрч бий мэлэж байна. Энэ төрийн болон орон нутгийн өмчөөр ажил үйлчлэгээ худалдаа хуулийг өөрчлөрүүлээд олон улсын стандарт шаардлагасын юмыг олон улсын үйлдвэрээс нь болон олон улсын шууд худалдаалтын системийг ашиглаж худалдаалт хийгээд тендерийн хуулинд оруулцсан. Би бол энэ зарчмаа сайн бид нар маш том одоо ухрал хийж байна л гэж бодож байна. Чимбүрэн гişүүн өөрөө эмийн сонсголт хийж эмийн үнийн өсөлтийн шалтгаан нөхцөлөгч асар их юм ярьсан, чанаргүй юм гэж асар их ярьсан, им өндөр байна гэж асар их ярьсан. Өөрөө байх юм ярьж нийгэмд юм ойлголт өгчхөөд одоо тэгэхэд энийг төр өөрөө жоохон оролцсон зохицуулын хяналт тавьдаг болгох ихлээр эсэргээр юм ярьж байгаад нэм би бол гайхчих бол байна. Одоо миний бодол бол төрийн эрүүл мэндийн байгууллагуудыг хэрэгжилж байгаа им даатгалын сангаас хөнгөлтөө үнээр олгож байгаа эмийг төр бизнес хийхгүй хөрөдөж гişүүнэ. Олон улсын нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн дэлхийн нийтээр худалдаавалт хийдэг энэ системийг ашиглаж би худалдаавалт хийл гэж байгаа юм. Төр өөрөө бизнес хийхгүй нүүбийн хүүхдийн сангийн худалдаавалтын системийг ашиглаж худалдаавалт хий, чанарын асар том ахис гаргана, үн дээр асар том өөрчлөлт гарна гэж би ингэж бодож байгаа юм аа. Чимбүрэн гişүүний орж ирж байгаагаар болов тасалдал үүсэх өндөр магадлалт, өндөр эрсдэлтэй им эмнэлгийн эрхлэг авна гэдэг чинь бага цөөх нэр төрлө юм. Багач нөгөө бүгж нөгөө онцгой байдал шиг нийгмийн ностой эрүүл мэндийн ностой байдал үүссэн сар тахлын дэгдлийн үе шиг ийм юм руу хумих гэж байгаа юм. Ингэж хөрийг нь хумж болохгүй. Би төрийн эрүүл мэндийн байгууллагын хэрэгжилж байгаа юм. Даатгалын сангаас хөнгөлтөөр үнээр олгож байгаа эмийг би нүүбийн системийн худалдаагуудын системийг ашиглаж худалдаа авъя гэхлээр юунаас нь эсэргүүцээд байгаа юм. 30 жил энэ им ханган нийлүүлэлтийн байгууллагын нуруунд дээр энэ эмч нь явж ирлээ. Тэгээд тэр чанартай эмч нь хаана байгаа юм? Хямдхан үн чи хаана байгаа юм? Энийг тэгээд жоохон нүүбийн худалдаагуудын системийг ашиглаад жоохон өөрчлөлт хийчих гэхлээр одоо нэг ханган нийлүүлэлтийн байгууллагуудыг эрх ашиг бодож ингэж ханган нийлүүлэлтийн байгууллагуудын лоббид автаж болохгүй бүрдэрч юу? Би бол энэ бол нийт биш. Энэ бол нийтдээ миний хэлж байгаа юм болоод нийт эми импортын 30% хэтрэхгүй. 30% ягаад одоо төр нүүбийн хүүхдийн сангийн худалдаалтын системийг ашиглаад худалдаавч болохгүй байгаа юм бэ? Тэгээ та энийг хүрийг нь хэтрхийн хомжих гэдэг шүү дээ. Нэгдэх заалт чинь болохоор түгээмэл хэрэглэгдэх эсвэл эмийн зардалд өндөр хувь эзэлж байгаа эмийг авна гэд хүрийг нь хомжиж байгаа өндөр үнэтэйгээд а дээр нь тасалдал үүсэх өндөр эрсдэлтэй юм гээд ингээд хумчиж байгаа юм аа. Би одоо таныг эрүүл мэндийн салбарын хүн гэж ойлгодог. Гэхдээ ингэж одоо төр жоохон нүүбийн худалдаалтын системийг ашиглаад төр энийг төрийн эрүүл мэндийн байгууллагуудын хэрэгжилж байгаа юм даатгалын сангаас хөнгөлтийн үнээр авж байгаа юмыг авдаг болыг гэхээр эсэргүүцээд ингээд байгаа юм. Би бол гайхаж байна. Та одоо тэг сонсгол хийчихээ тэрнийх эсрэг юм яриа сууж гайхаж байна би.